илээ мэдээллийн хөтөлбөр стюдентс та бүхэнд дууд урч байна. Боловсрол шинжилгээний яамнаас их хэтэц сургуулийн урчилсан ирэмч хансаг зарлалаа. Улсын хэмжээнд 61 их бол байгаагаас 50% шаардлага хангахгүй байна. Сургуулийн гүйдтгэлийн үзүүлэлтийг 60-аас дээш хуваар хангах байна. 18 их хэтэц сургууль байгаа бол 50% хангах ба 30 орчим сургууль байгаа юм байна. 2025 оноос дээд сургууль гэж байхгүй зөвхөн их сургууль коллеж байх юм а. 61-р их дээд сургуулийг ирэмлэгдээ сургалтын чанар бизнес судалгаанууд олон улсын нэр хүндтэй сэтгүүлүүдэд хвлэгдсэн оюутнуудын сургалтын орчин дотоор байр, лабораториутыг бүрдүүлж чадсан хэсэг төгсөгчдийн хідэнх ажлын байртаа олсон ажлын байр дээр уур чадвартай байгаасыг нь үндэслэжжээ. Монгол улсын анхны урчилсан ирэм үндэсний ирэм чансаагаар Монгол улсын их сургууль одоо нэгээр ирэмблэгдэж байна. За хоёроор анагаахын шинжил ухааны их сургууль гуураар шинжил ухаан технологийн их сургуул. За тэр түрүүр Монгол улсын боловсролын их сургууль. За 5-аар Хөдөө аж аг хаан их сургууль. За 6-агаар Монгол Германы хамтарсан ашигт малтмын техникийн технологийн их сургууль. А 7-аар Санхүүдийн төсөв санхүүгийн сургууль. 8-аар Отхон Дингэр их сургууль. За 9-оор эм зүй шинжлэх ухааны их сургууль, Монсын сургууль. За 10-аар соёл гоёл урлагийн их сургууль гэсэн одоо ийм сургуулиуд ихний 10 одоо үндсний ихний 10-т уурчилсан байдлаар өнөөдөр цагаараа үнэлгээнүүд хийгдэж өнөөдр зарлагдаж байна. Тэгээ өнөөдөр бас үндэсний их сургуулийн ирэмч чансааг зарлагсанд то холбогдуулж цаашдаа бидний агсан агсан төвчлө сургалтад шин шатанд гарах юм зайлшгүй шаардлагаа. Ягаад гэвэл судалгааны их сургуулийг байгуулахд бол магистр одоо докторантурын сургалт бол маш их чухал. Тэм учраас өнөөдөр ихний 3-аар ирэмблэгдсэн Монгол улсын их сургууль Ангаханхийн их сургууль, Шинжлэх ухааны их сургуулийн докторантын 20 дорантын одоо сургалтын судалгааны одо сургалтын бид нөр төрсөн хүүхдүүд салинтэ докторын одоо хөтөлбөрүүдийг бас өнөөдөр нэгж алба ясаар зарлаж байгаа гэдэг бас таахын хэрэг таатаа байна. Ихтэй сургалт төгсөж байгаа гурван хүүхдийн нэг нь ажлын байртай хоёр нь ажлын байргуу байна. За Монгол улсад өдөвтэйгээр ажил хайж байгаа 20 сая залуусын 3-ны 1 нь дэд боловсруулалтын диплонтай хэрнээ ажилд орч чадахгүй юма. За тиймээс ажил олгогч нарын хүсэж байгаа ур чадварыг дэд боловсруулалтын байгууллага хангах чадахгүй гэсэн дүгнэлтүүд гарсан байна.